Дэлхий түүрхтэн үзүүлж байна. За, Сүрэг тарган сайхан аварж гин үү? Сайхан, та нар сайн үжирээ сайхан аварж гэнэ үү? Сайхан сайхан аварж чинь, сайн явж ирлээ. Улаастын гол дээшээ өгсөөл тэгэл айлууд руу очоод лаашаа уруудаа л явж байна. За, хаваржил сайхан болж байна уу? Хаваржил сайхан болж байна нэг жил. Сайхан хаварж байна. За, Сүрэг тарган сайхан аварж гин үү та? Сайн аварч байна, сайн явж ирцгаа. Оо, сайхан аварж, сайн явж ирлээ. Энэ жил хавар их сайхан болж байна. Хавар сайхан болж байна энэ жил. Бурч бороо орсон уу, өглөө сайхан бороо ороод цас ороод. Тий, бороо ороод сайхан байна. Газар чийг ороод. Чийг ороод бас сайн байна. Энэ үйл цас масан гайгүй, бага шиг ороод. Бас гайгүй. Энэ хавар эрэнд гайгүй шүү. Сайхан хавар боллоо. Тэгээд өвөл бол бас тий, бас сайхан. Цасгүй өвөл гэж бас юу байх вэ те, тэгээд бас. Зохих хэмжээний цас нь орлоо гэхтэн гайгүй. Багалаа гэсэн. Малын гарц гайгүй. Тий, гарц гайгүй. Мал төллөөд одоо бараг тэгээд дуусч байна уу? Дараад авчихдаг шүү дээ. Цас их орвол манай энд дараад авчихдаг шүү дээ. Тэгдэг гэнэ. Нэг дарахаар бараг бүр метр эртээ дардаг гэж шүү бас. Кисэр их дарагдсан шүү дээ. Хавцал байгаа тэрнийх. Тийм байна. Хавцал. Шуурга уу? Тий. Тий. Цас гайгүй. Цас гайгүй амьдрал. Хавартай сайхан золголоо. Одоо тэ мал төллөөд дууссан. Тий, мал төллөө. Одоо тэнд сар их жоохон шуургатай энэ нэг ядраад их бас гайгүй. Гайгүй. За, та хоёр мал таван хошуу малтай. Тий. Малтай. Таван хошуу малыг да малахад бүл одоо энэ тэр бас яаж хийнэ гэж. Одоо хоёулаа л байгаа. Хоёулах нь кэд нүгэд Манай 6 оюутантай 6 оюутнаа дөрөв нь айл болоо гарчсан. Одоо хоёр нь, нэг нь оюутан, нэг нь сургууль соёл гээд. Тий. Дөрөв ангид байд. Мал маллах чинь тэгэл бас их хөдөлмөр зүтгэл хүн бүлтэй байж шít одоо мал нь. Бүл шаардаж байгаа юм л одоо. Тийм. Одоо бол бүлгөөл уйднаа. Өдөр шөнөгүй тэгэл. Тий, өдөр шөнөгүй. Тэгээд одоо бид нар ноос ноодур яах юм яга мэдэхгүй л энэ одоо. Одоо ашиг шимээ хараад тэгэл малынхаа нуус исээр л одоо юу яана байгаад байгалийн юмараа бид нар тийшээ шийшээ тийшээ тийм нэг худалдааны юмар юм хийхгүй. Ноолуур одоо тэгээд ямар үнэтэй вэ? Мэдэхгүй л одоо ямар Одоо ханш сайн гараагүй л байх юм шиг. Гараагүй. Ноолуур гараагүй учраас мэдчих юм. Малаас одоо ганц түүхий эд тэгээд одоо ганц одоо ноол үн орж байгаа нь тэгэл ноолуур л байна те. Тий, одоо малчид Малчид одоо ганц харж байгаа юм нь бол Бусд нь бол одоо тэгээд үн хүрэх. Тий, үн хүрэхгүй, онны нэг бол байхгүй, үн байхгүй. Тэгээд янз бүрийн малын арьсыг ерөөсөө хэрэггүй болчихсон. Тэгээд одоо би энэ арьсыг ингээл үсийг нь унагаагаад ийм илгээг хийгээд илгээг хийгээд одоо янз бүрийн юм хийнэ аюугаар. Өө зөв. Малаас гарч байгаа түүхий дээр юм хийгээд. Тий, энэ ямааны хоньны нэг энийгээ савжиж байгаа. Энэ сонирхол. Энэ одоо ингээд үсийг аваад бүр ингээд илдээд. Үсийг аваад илгээг хийгээд. Ямаа юу? Энэ ямаа хоньных. А, хоньны арьсаар. Энийг одоо та өөрөө гараараа илдэж байна. Өөрөө гараараа нь илдэж гэсэн. Ингээд илдэнэ тий. Идээлээд. Үсийг яаж унагааж байна? Үсийг нь яг малаа нөгөө алсныхан дараа нэг бол халуун дээр нь бүлээн ус түрхээ. 2 хоног. Тэгээ гадаа тавих юм уу, нэг бол тийм битаа. Ямар нэгэн бодис хийхгүйгээр. Халуун ус хийхгүй. Тэгэл хусаж байна. Тий, тэгэл хус. Битаанд ус хийгээд гадаа тавиад эмхээр бол нэг хоёр хоног ус нь унаад тэгэл дахиад буцаагаад савиасан хийгээл. Энэ одоо бүр ингээд илдээд байвал одоо тэгээд нөгөө бүр цагаан болдог тий. Тий. Одоо дээр үеч одоо байгаа үстэй энэ одоо. Давсны ут, арцны ут гэдэг. Тий, янз бүрийн юм гинэ. Оо, яг үнэн тий. Тэр жоохон цайны ут, давсны ут гэдэг ойдог байсан шүү дээ. Малын арьсанд одоо ингээд нөгөө зайны уут, давс, за тэгээ богц одоо тэгээ тулумлаал ингээд тулам ийм юм дотор хийсэн мууддаггүй. Мууддаггүй наа чинь. Гэж ярьдаг. Чанартай ус чанартай. Нүүлжтийн соёл гэдэг чинь өөрөө тэгээд одоо энэ үхэр тэгэр нүүхээс гадна одоо энэ эдээ ундаа цай одоо хүнсээ яаж нэгж муудахгүй хадгалдаг байдаг энэ ухаан чинь ерөөсөө л одоо энэ монголчуудын сав баглаанд байгаад байгаа юм шүү дээ. Наад одоо тий. Ингээд үнэртэй сайхан. Тий, гоё үнэр гарч. Үнэр. Тэгээ малынхаа та энэ нөгөө жоох ингээд нэг юм шар туяа тус түрхээд байдаг тий. А энэ элдэж гэдэг жоохон өөрийн тустай. Өөрийнх нь тос. Өөрийнх нь тос. Ааха. Ингэж элдэх үү энийг одоо? Зөв үү? Тэгж элдэх. Ингэх үү яаж янз бүрээр элдэх үү одоо. Янз янзаар л үүсэх байх тий. Янз янзаар л элдэнэ. Ингээд одоо энийг чи ингээд элдэхээр энэ гар хуруу бас ингээд сайхан хөдлөөд эрүүл мэнд одоо сайн. Хуруугаал одоо ингээд нэг чангараал, нэг сулраал ингээд одоо хөгжүүч ингээд ийм л сайхан байгаа наа. За бас одоо хурууныхаа өндгийг одоо ингээд бас сайхан ингэж элдэнэ. Тэр чинь нөө өндгөөрөө одоо ингээд байгаа шүү дээ. Тий. За энэ гал ингээд хөдлөөд ирэхээр тэгээ мал хариулна гэдэг чинь ерөөсөө бүхэл бүтэн одоо хүний бие махбод бүгд л одоо хөдөлж байгаа. Хөдөлж байгаа шүү дээ. Ингэдэг болохоор тэгээд нөгөө эрүүл чийрэг одоо бие сайтай хүмүүс байх энд байгаас хөдөлгөөн их чухал. Хөдөлгөөн их. За энэ яг ингээ бүтнээр ингээ зарах уу? Зарна тэгэл зарна. Энэ ямар үнэтэй вэ? Одоо янз янз байна хоньных нь 2 30 га 40 га янз янз. Оо за тэгээд ингээл. А наадах чи авсан хүмүүс бол нөгөө энэ үйлдвэрийн хүмүүс бол нөгөө бадуу шиг тохом юм. Тэгээ хүүхдээ нөгөө бөтх мөтхийн гадна талд. Энүүгээр. Тий. Дээр үе чинь одоо нөгөө дээл байна. Юм оёдог хүмүүс л чи цайны уут, давсны уут, арцны уут гэдээ оёж тэ. Аа. Тэр наадах чинь цайны уут гаргаад. Одоо бүхэл юм л одоо хийж болох байх тоо. тий. Цагаан одоо хужир түрхэж байгаад элдээл цайруулдаг байсан гэж байгаа юм. Тэгээд энэ одоо бидний хүмүүсэд байгаа дээлийг чинь энэ арьсаар хийж өмсдөг байсан. Тий, арьсан дээл байсан шүү дээ. Тэгээ арьсан дээл одоо ингээд арьсны мэдээ. Аа. За энэ олон таван хошуу малыг та хоёр маань ингээ хоёулаа маллаж байна. Хэдий заванд нь одоо ингэж одоо урлаж байна. Тэгээ завсар заагаараа тэгээд тийхгүй. Завсар заагаар нь. Ерөөсөө зүгээр суухгүй. Зүгээр суухгүй. Ер нь зүгээр суудаг юм уу малчид ер нь өдөр шөнөгүй тэгээд. Цагнаар байх ш тэгэл байнга хөдлөлгүй. Энэ одоо Үнний одоо салдрах одоо энэ бөхстөн гэдэгтэй хамгийн толгойд. Тэмээний Тэмээний ноос. Ноос. Зовдор. Бүх үү ер нь? Бүх. Одоо нөгөө үннийхээ бөхт гэж салдар. Энэ байна уу те? Тэ наадах чинь аа яг. Одоо та нэг ингэж хийж гин үү? Тэг чинь. Та нэг үзүүлэх болох уу? Энэ одоо юугаар хийж. Яг энэ гад энийг одоо ер нь нэг иймийг нэг хийж үзүүлнэ ш та. Бас яаж хийдгийг бас залуучуудаас харуулъя те. Хэдийг авах вэ? Энд өшөө байна. За тэгээд. За. За ингээд тэмээний ноосоор өнний цагалдраг. За мөн одоо өөр юм бас хийж болно шүү дээ нэг те. Ашиглаж болно. Юу ч хийж болно. Оо ерөөсөө ингээл газар дээр нараа ингээл хоёр гараа алгаа хөдөлгөөл. Гэхдээ ийм л одоо мундаг байгаа юм да. Малчин хүн мянган мэргэжлийн нэг эзэн гэж одоо уяаг үйлдвэрлэж байна. Нэг өснөө. Малаас ер нь хаях юм байхгүй. Малаас одоо хаях юм байхгүй. Энэ ингээ хийж явахдаа одоо сайн ингээд алгадаад ингэх юм бол их бүх болох байх тий. Эрслээсээ сайн хийж өгөө. Аа. Дахиад эндээс авах уу? Авна. Чи за энүүгээр одоо тэгээд тугалынхаа үзүүвч хашаа одоо тэгэл одоо бүхэл уяанд одоо ингээд хэрэглэждэг. Ер нь малчид бол уяа худалдаж авдаггүй. Ерөөсөө малаас гарч байгаа юм бол ерөөсөө бүгдийг сайхан ингээд ашигладаг байх. Та одоо энийг хийж байгаа тий? Нэг 30 санж байд юм шүү. Нэг 40. Тийм байна. 30 гаруй санжтай байд юм байна. Энэ ороо тэгээд ер нь бүхэз Монголынхаа тэгээд энэ бас нэг өв тээгч энэ ч одоо бас өв тээгч гэж одоо явна л да. Өв тээгч малчин. Маллаа маллаад өв уламжлалаа бас тээгээд хадгалаад явж гинэ гэсэн үг одоо ингээл урлаж байгаа юм байна. Урлаж байгаа нь одоо тэгээд хадгалагдал одоо тэгээд явж байгаа юм. Та нар одоо тэгэл ээж буурлуудаас ингээл бүгдөө л одоо малчин хүн бүрээсээ энийг Тий. дээс томдгоо малчин гэж байхгүй тий. Эмэгтэй хүн бол дээл ой сурах хэрэгтэй гэж ярьдаг. Зүү холбож дээл ой сурах хэрэгтэй гэдэг. Бүр багаас нь бүр ингээд нөгөө оёдол моёдол одоо энэ гар урлаараа юм хийдэг юм бол бүр ингээд сургасан байдаг шүү дээ, тийм ээ. Тэгээд За. Оо, ингээд дахиад буцаагаад арай бүдүүн болгож өгч, бөх болгож өгч байна. Бөх болж өгнө. За, ингээд эрчлээс хийхдээ энэ алгаараа нэлээ сайн ингэж эрчлээсээ бүр ингэж шахаж өгөх юм байна, тийм ээ. Тэгээ сул хийчихвэл сул болох байх аа. Сул сул. Тэгээ чанга чанга хаалгаж. За, монголчуудын малчдын одоо энэ нүүлжтийн соёл гэдэг дунд. Нүүлжтийн соёл дундаа одоо малчин ард түмэн бол энэ гэрийнхээ ахуй хэрэгцээг одоо бүх юмыг малаас гаргадаг. Бидний гутал, хувцас, дээл бүх юмыг одоо энэ малаас л гарч ирдэг шүү дээ. Дээр үе тийм л байсан. Одоо л яг хөө бид нар энэ гадны улс орны хоол, моол, дээл, хувцас гэж одоо яваад байгаа болохоос энэ өөрөө байх цаг үедээ байж одоо дэлхийд өөрөө энэ танигдсан юм шүү дээ. Тэр өвөг дээдсүүд хэдэн зуун мянган жилийн тэр тэнээс энэ монголчууд энэ ур ухааныг ингэж гаргаж ирсэн байдаг. Энэ одоо ингээ бүр ерөөсөө бүх тасрахгүй ингээд я ийм бүх байгаа тий. Тийм тасарна гэж байхгүй юм. За, энэ. Тэр үдсийг нь энээр хийнэ. Ийм бүх байна. Татсан чинь ингээд сунахгүй. За. Энэ одоо ингээд нэг гэрийнх байна уу? Хэдэн ширхэг вэ? Хөрөхгүй. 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 Хийцэн. Одоо мянцаар хийгээд байх юм бэл, энэ хоёрын ялгаа та нар хэлнэ. Энэ илүү бөх үстэй. Наа чинь бөх. Эртнээсээ хийж ирсэн учраас. Ааха. Одоо мэндээс тэр юугаар хийх нь хоолол энэ. Та хоёр маань тэгээд одоо ер нь хүмүүс одоо худалдан авч гэнэ үү? Аа, тэгээд авдаг наа. Захиалгаар хийж өгөөл. Захиалгаар хийгээд өгнө. Тэгээд энүүгээр одоо малдаа үс тэжээл аваад амьдралаа зарцуулаад тийм малаас гарч байгаа юм хаяхгүй. Зам хаяг. За, наадах чинь болохоор яадаг гэж вэ? Энэ Аа, энэ нарийн утсыг хийж байна. Нэг оёдог. Одоо тэр ширдэг нь оёдог юм. Аа, энүүгээр нь бас утсаа гаргачихж байгаа юм уу? Аа. Нөгөө утас худалдаж авахгүй юм яах нь шүү дээ, тий? Ингээ гаргачих нэг. Аа. за. Тэр нэг нэгээр суглаад тэрэг нь оёно. За, ингээ сугалаад авдаг юм байна. Тий. За, нэг уяаг аваад би үзүүлье. За, энэ нөгөө бүдүүн нойлын нөгөө цагаан утас шиг юм биш үү? Хэвээ нойлын Ерөөсөө. цагаан утас. Ийм. Малын ийм бөх байгаа шүү дээ энэ хараа. За, энэ ийм утсыг үйлдвэрлэдэг юм бүр нарийн. Энээс нарийныг хийх үү? Хийнэ. Аа, нарийнч хийнэ. Яг л бараг нарийн наадах чинь. Энүүгээр одоо тэгэхээр өөр даав мааваас ойж болно те. Тийм ширдэг. Ширдэг оюун. Энэ эсгэ ширдэг. Дээвэр туургаа оёно. Тий, дээвэр туургаа оёно. Ширдэг оён. За, ийм утсыг ингээд одоо та энийг хийж гэнэ үү? Аа, энийг хийж байгаа. Тэгээд энэс нэг авчих нэг. Энүүгээр хийх үү те? Тий. Ээ, энэгээр хийж байна. За, та нар энүүгээр нэг хийж үзүүлээч энийг бас. Тэгээд би утас нь авчихна одоо. Аа, энийг эргүүлээд нөө эрчлээс нь гаргаж байна уу? Эрчилж өгдөг юм байна те? Тий. Энийг одоо загчин ард түмний юугаар одоо юу гэж нэрлэх вэ? Энийг Аа, ийг. Дэг. Ийг. Ийг. Оо, ингээд дахиад давхар болоо эрчлээс гүйлгээд. Одоо тэгээд наад утас болчихлоо. За, энэ адилхан. Ингээ гараад ирж байгаа. За, энийг болохоор таасаа ингэ хийчих үү? Тэгээд Эндээс чинь одоо энэгээр энэ гарч ирж байгаа юм байна шүү дээ. Тий. Эндээс хийгээд энэ ийгдэн оруулахад наадах чинь гарч. Наадхаа та наадахтаа болохоор нарийн болохоор яаж хийж байна? Аа, ингээд за. Тэгэл доош нь одоо ингээд нөгөөдгөө дамраа эргүүлээд байх юм биш үү? Ийгээ эргүүлээл. Тэг шигээ цувуулж өгöd. Зөв. Тэгээд тэнд нь одоо ороогоод идэх юм байна те. Аа, ерөөсөө ингээд ерөөсөө уяа утсыг бол үйлдвэрлээд тэгээд одоо дээвэр туурга муурга юмнуудаа ингээд сайхан оёо явчихдаг. Ийм л мундаг байгаа юм да. Малчин хүн мянган мэргэжлийн эзэн гэдэг энэ. Оёдлын үйлдвэр яваад байна шүү дээ одоо яг энэ газар дээр нь. Утсыг одоо гаргаж байна. Хэдхэн секундын дотор ерөөсөө. Үйлдвэр нэг Өөр одоо янз янзын багаж хэрэггүй. Тийм, багаж. Техник хэрэггүй. Ерөөсөө л худалдан мудалдан авахгүй өөртөө нэгэд ноосоор. Тэр ийг байвал тэгээд болоо юм байна. Тэр. Энэ болохоор хэдэн метр вэ? Хонины ноос. Хонины ноос 60. За, тэмээний ноосоор та юм. Энэ болохоор хонины ноос юм байна. Энийг одоо юунд хэрэглэж байна? Одоо нөгөө Дээврийн зээг Гэрийн бүс энэ тэр. Аа. Имждэг яалаа гээд. Аа. Одоо нийлүүлээд одоо ингэж чинь нэг өргөн болоод байна. Тий. Имжээд. Имжээл дээврийн туурга буруу зүй гэж хоёр эрчилнэ. За, буруу зөв нь ялгаа нь. Ялгаа нь одоо тэр нэг нь Аль нь буруу байна? Одоо барьж байгаа нь зөв, тэр нь буруу. Аа, тийм үү. Тэгээд зэрэгэлдүүлээ бариад хоёроор. Аа, тэгээд нөгөө эрчлээс нь зөрүүлнэ. Хоёр тийшээ. Аа, тэгэхээр чи одоо ингэ гараад ирж буруу штэ. зөв хоёр гэж байгаа. Тэгэхээр гоё таардаг юм. Хээ болж байгаа гэж. Тий. Тийм бэр хээтэй юм шиг бүр ингээд. Энийг болохоор ингээд Дээвэр туургынхаа нөгөө эсгэн амсунахгүй гэж барь. ингэж холбож оёхоор бол буруу зөв хийх юм байна шүү дээ. Тий яг. Тийм байна тий. Хараа буруу зөв гэж хийнэ. Би Uvurkhangai аймагт очиод нэг айлд очиж дүүн орлоо. За. Айл гэр болоод бид нар 40 жил боллоо гэж байгаа. Тэгэхэд одоо манай 40 жил болоход манай гэрийн ханны уяа ерөөс тасраагүй гэж байгаа. Тэгээ чинь өөрөө бороо ороод нар гараад гарахаар чи өөрөө чангардаг юм биш үү? Чийг Амьтан юм шиг. Тэгээд нар гарах тусам л улам л гэрийн уяа чангараад байдаг. Тий, чангарна. Ирэм ирмээ энэ тэр чи бол яг та нэг нар гараад нэг бороо ороод нэг нар гараад ирэхээр нөгөөх нь тасарчдаг. Тий. Малын бөх. Аа наад ширчдэг учраас бөкл байхгүй. Энийг одоо яг нөгөө ирмээ мяндас урд талаас ингээд зөөж авч явахаар малчнаасаа захиалаад аваад ингээд зараад явбал уулна. Хамаагүй. Тий, хамаагүй чанартай бөгөөд малчтай орлоготой. Тий. За ах эгч зөндөө юм байна даа энийг бүр. За энийг танилцъя. За энэ болохоор адууны дэлсүүл байна. Мөн үү? Тийм бүс. Бүс гээд байна одоо дөрвөр оюутан хэрэгэл тэр том байлаа. Адууны дэлсүүл бас л бөх шүү дээ. Бөх шүү дээ. Тэгэл гэрийн даруулга. Хашаа одоо тэгээд малын одоо хүзүүш мүзүүш уяа бол одоо тэгээд одоо малч хүнд зөндөө хэрэг болно. Зөндөө хэрэг болно. За энэ эсхийг одоо та нар өөрсдөө хийж гин үү? Гараар нь хийнэ. Гараар нь. Энийг үү? Аа. Оо за. Яах вэ энийг одоо нэг яаж сэмлэх вэ? Савах уу? Тугны ноос ингээд модоор саваад нэг бол ингээд гараар нь үрээд тэгэл хийнэ. Тэгээд нэг зулаал. Нятруулаад. Одоо бүгдийг нэг богинолоод сэмлээд цохиод зулчгаад тэгээ хүүлээд өвчгээд дэрсэн дээр хийнэ. Одоо нөгөө Монгол эсхий дээвэр туурга хийдэг. Яалаа нөгөө мороор чилээр тэрийг яг үйлд нь адилхан мөр жижигээр жижиг багаар. Тий. Аа. Багаар дэрсэн дээр бид нар хийгээд авчихна. Зөв зөв. Энэ өнгө нь Аа өнгө нь аль нь? Аа энэ юм уу? А энэ ар тал нь. Одоо биш, тэр нь буруу тал. Энэ буруу тал нь. Энэ өнгө нь. Аа зөв зөв. зөв тал гэсэн. Ер нь бол яг ингээд энэ одоо улаан утас байна уу? Үгүй. Одоо энэ утсаар ойхгүй энэ сая гаргадаг. Энэ утсаар хийж байгаа. Энэ яг хуу зур юу? Аа. Будаг байхгүй. Будаг юм байна. Ингээ хээгээ гаргасан юм байна. Зос гэж шороо байдаг шүү дээ. Тий. Тэгээ дараа нь арилчихна. Тий, арилчих. Оо зөв зөв. Арилчихна. Би одоо таныг бас утсаа бас ингээ улаан болгодог юм болов гэж бодлоо. <laughs> Ингээ хоёр талаар ч хэрэгж болох юм байна шүү дээ. Одноо одноо. Гурав зэрэг. Энийг юунд ирэх одоо тэгэл оёж байгаа нэ. Одоо яг өвгөн өндөр настай хүмүүсийн доор 50 сууч болно хөлтөөсөн дээр хаяад. Аа. Нэг бол одоо тэгэл хаана аялж үйлчлэхийн хараа майхан дотор чинь дороо 50 сууч бас болдог. Айл тэгэл орон дээр ч хийж болно, машины суудал ч хийж болно. Машины суудал. Хөлтөөсөн дээр сууж байхаар тэгэл болох юм. Чи Одоо манай энэ машин барьж байгаа хүмүүс нөгөө суудлын бүрээс нь ер нь чинь доороос хайр айлаадаг. Тэр энэ хайр юм хайр. Тэгэхээр доороо энийг дэвсчүүл тэгэл энэ чинь бас болно. Тийм хоёр хувааж болно. Жижигээр хийгээд Энийг одоо шууд ингээ хайчилчихаар нөгөө уян муян оёсон юмнууд нь бас яах вэ? Гайгүй юу? Энэ Тиймэрхүү. Одоо өөртөө тэгж хийнийг хар жижигхэн юм дөрөв. Аа жижигхэн хийж болно. Аа зөв зөв. Аа тийм хон. За машиныхаа доор хоньны одоо энэ сайхан ноос хоор ширмэлийн бас ингээ хийгээ тавьж суугаад явбал тэгэл доороос чийг татахгүй мэдээж. нөгөө цагаан махсах иргэдэггүй их сайн гэж. Тийм шүү дээ. Тэгэл одоо тий. Чийг татдаггүй, өвсөн гэдэг юм татдаггүй. Машины суудал дээр тавьж болох юм байна. Тий. За тэгэл их юм хийж байгаа юм байна. Хүннүү бууз. Онцгой хямдрал. Энгийн биш, онцгой бууз идмээр байна уу? Гар аргаар хийсэн, гүзээнд боосон амттай буузаа яг одоо гэртээ өргүүлээд аваарай. Манай хүннүү бууз үхрийн махтай,. Гүзээнд боосон бууз нь хямдрал зарлалаа. Гүзээнд боосон бууз нь энгийн бууз болон бусад хоол хүнснээс хүний бие авч чаддаггүй маш олон төрлийн эрдэс минерал болон уураг витаминыг өөртөө агуулж байдаг. Хөхүүл ээжүүд гүзээ идэхэд хөхний сүм эрс нэмэгддэг бол чихрийн шижин өвчинд гүзээ сархинагийг хамгийн тохиромжтой хоол гэж үздэг. Гүзээ нь маш их уураг, фермент, коллаген агуулдаг учир нойр булчирхайн өвчлөсөн хэсгийг сэргээж нөхөн төлжүүлэх өндөр чадвартай байдаг. Хоолны дэглэм барьж турах залуужихыг хүссэн хүн бүрийн хэрэглээ гүзээнд боосон бууз. 5 кг-аас дээш авбал гэр болон дэлгүүр танд хүргээд өгнө. Захиалга өгөх утас 86 59 11 11 86 57 11 11. Цутаал энд компани үйлдвэрлэж байгаа мембран бүрээс маань өөрөө 5-аас 10 жилийн эдлэгээтэй. Нэг ширхэг ч оёдол ордоггүй. Цельсийн 100 градусд халааж наадагаараа онцлогтой. Салхи бороо цас шуурганд санаа зовох зүйлгүй болно. Энэхүү гэрийн бүрээсийг сонирхож байвал та яараарай. Захиалга хийх учраас яг одоо залгаарай. Нүүдлийн соёлд зориулсан малын зөөврийн сарвчийг манайх захиалгаар хийж байна. Чанар хийц сайн, угсарч зөөвөрлөхөд хялбар, орон нутгийн унаанд үнэгүй хүргэнэ. Зөөврийн өвөлжөө хаваржааны захиалга авч байна. Жилийн дөрвөн улиралд зөөвөрлөн ашиглах боломжтой бат бөх удаан эдлэгээтэй, байгальд ээлтэй таны санхүүг хэмнэнэ. Овор хэмжээ нь буулгаад ачаалахад портер машинд багтана. Бод, богийн хашаа, усны болон тэжээлийн онгоцыг мөн хийж байна. Манай хийж буй сарвч болон хашаанууд хийц болон эдлэгээ сайтай тул малчин олныхоо талархлыг хүлээсээр байна. Холбоо барих утас 86 02 98 9 88 02 98 56. Шалны хулдаас бөөний худалдаа. Бүх төрлийн шалны хулдаас хүлэмж болон гэрийн гялгар пленк, ширээний бүтээлэг, ногоон цэнхэр алаг хучлага, зулхай, олс уяа, Монгол гэрийн тойруулга, хивс троож бөөний үнээр зарж байна. Хөдөө орон нутгийн унаанд тавьж өгнө. Хаяг Баянзүрх дүүрэг, Нарт хотхон, утас 88 67 01 10 99 67 01 10. Бермуда 200 250 энгийн мотортой Evoque Max 200 мотортой кросснууд бэлэн худалдаалж байна. Давуу тал сайн бэхэлгээ, хойд ачаатай, өвдөг гарны хамгаалттай, зөөлөн явдалтай, хянах электрон дохио ледтэй. Угсрахад маш хялбар, үйлдвэрээсээ ихэнх эд анги нь угсраатай ирдэг. Хойд амортизатор хоёр түвшинд өндөр намаа тохируулдаг. Мотор хороопондоо нэг жилийн баталгаатай. Бүх сэлбэг үйлдвэрээсээ ирдэг. Оригинал. Засвар үйлчилгээний зардал маш бага. Хөдөө орон нутгийн унаанд тавьж явуулна. Утас 80 79 80 80 99 76 69 69. Мөн Хаан банк болон банк бусаар 48 сар хүртэлх хугацаатай урьдчилгаагүй зээл гаргана. Зээлтэй холбоотой мэдээллийг 89 16 тэг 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 дугаараас асуугаарай. Цутаал энд компани үйлдвэрлэж байгаа мембран бүрээс маань өөрөө 5-аас 10 жилийн эдлэгээтэй. Нэг ширхэг ч оёдол ордоггүй. Цельсийн 100 градусд халааж наадагаараа онцлогтой. Салхи бороо цас шуурганд санаа зовох зүйлгүй болно. Энэхүү гэрийн бүрээсийг сонирхож байвал та яараарай. Захиалга хийх учраас яг одоо залгаарай. Нүүдлийн соёлд зориулсан малын зөөврийн сарвчийг манайх захиалгаар хийж байна. Чанар хийц сайн, угсарч зөөвөрлөхөд хялбар, орон нутгийн унаанд үнэгүй хүргэнэ. Зөөврийн өвөлжөө хаваржааны захиалга авч байна. Жилийн дөрвөн улиралд зөөвөрлөн ашиглах боломжтой бат бөх удаан эдлэгээтэй, байгальд ээлтэй таны санхүүг хэмнэнэ. Овор хэмжээ нь буулгаад ачаалахад портер машинд багтана. Бод, богийн хашаа, усны болон тэжээлийн онгоцыг мөн хийж байна. Манай хийж буй сарвч болон хашаанууд хийц болон эдлэгээ сайтай тул малчин олныхоо талархлыг хүлээсээр байна. Холбоо барих утас 86 тэг 2 98 тэг 9 88 тэг 2 98 56. Баян өндөр сийлбэртэй углуургадаж хийсэн бүх төрлийн тавилгаа чанартай найдвартай хийж хөдөө орон нутгийн унаанд тавьж үйлчилнэ. Мөн бөөний үнээр авах хүмүүстэй хамтарч ажиллана. Холбогдох дугаар 99 77 97 36 88 64 62 24. Маллаа тэгэл хажуугаар нь тэгэл ингээл. Энийг одоо та тэгээд хүмүүс захиалгаар өгч гин үү? Захиалгаар хийлгэж гин. Тэгээд яг зарж байгаа юм цэг байна уу? Бол тэгээд өөртөө хийгээд ах дүүдэн хүрмээр хийснээр сэлэг мэлэг маяга тэгээд үгээр. Захиалаад мөнгөөр навыг л мөнгөөр нэвч болно. Одоо сумдаа та хоёр ингээ зарж байгаа юм байна уу? Одоо Одоо хүн авна гээд ирэхээр өгчих нэ. Авна гээд. Та хоёр утасны дугаар яагаач би бас Монголын ард түмэнд бас сайхан холбож өгье дүүн. Утасны дугаараа та хоёр маань хийдэж. 86 68 59 70. 86 68 68 59 70. 59 70. Аа. За энэ утас руу холбогдоод тэгээд ер нь бол яг хөө байрны айл майл одоо ингээд энэ бас хоймор моймор ингээд бас ингээд байж байхад бас сайхан байдаг шүү дээ малын буян. Хазаар ногт могт одоо гэрийн ингээд хоймор ер нь байж байхад ер нь буян байгаа. За дээр нь одоо ингээд нөгөө хот хүрээ газрын хүмүүс одоо бас тэгэл нэг айл гэрийнхээ хоймор орон дээр ч болно. За тэгээд өөрсдөө доороо тавиад суух машиндаа болон гэртээ болон олон зүйл дээр энийг бол ашиглаж болдог. Ингээд ядаж нэг ороод ирэхэд энэ монголчуудын оёдлын юу байдаг юм л да. Одоо энэ маш их цаг ордог, хөдөлмөр ордог. Тэгээд энэ утас нь бол ерөөсөө тэмээний ноосноос гаргасан. Одоо яг сая нөгөө их хийж үзүүлж байгаа. Дандаа малын юм. Тэгээд тэрийг бүх юм одоо ингээд нөгөө нэг бүрчлэн ингээд ширмэл оёдол яваад энэ бол нөгөө бас их хүний нөгөө нэг сэтгэл шингэсэн их хөдөлмөр орсон гэдгээр бас нөгөө одоо нэг юмны брэнд гэх юм уу да чанар ярих юм бол тийм утгатай. За ингээд захиалж болох юм байна. За тэгээд цайны одоо нэг уут муут одоо бас хийж болох юм байна шүү дээ. Давсны уут, одоо цайны уут бас хийж гэж болох юм байна. Энийг аваад та нар гэртээ нэг барианы шил нүмер пиавар юмд одоо нэг ингээл цай давс хийж байхаар арьсан бас нэг уутанд бас хийгээд тавьчихвал ядаж нөгөө таны байгалийн одоо тэр цай давс чинь өөрөө үнэрээ алддаггүй, чанараа алддаггүй л одоо байдаг. Ядаж нэг ингээ гаргаад ирэхэд бас гоё штэ нэг Монгол ахуй тий. Монгол ахуй гэдэг юм гоё. Тэгээд нэг гэр бүлээрээ үнэрээ алдахгүй. Тэ үнэрээ алдахгүй. Гэр бүлд одоо тэр аялын одоо хэрэгсэлтэнд одоо нэг цайны уут давс одоо ийм юмараас хийлгээд авчвал ялангуяа жоохон байх богц хийжсэн. Богц тий. Тэгээд одоо нөгөө аялын богц тий. Аялын богц. Тэр богцон дотор одоо бүхэл юм одоо орцсон багтсан байдаг. Одоо нэг цүнх мөнх одоо чамдаа аваа явж байхаар бас нэг ийм уламжлалаар хийсэн энэ цайны уут богц аваад явбал тэндээсээ бас ингээ гаргаад тэр хүүхдүүд нь бас таних байхгүй юу? Яг Яг ч нөгөө хүүхдээ асууна шүү дээ. Аава энэ одоо юу вэ гэнгүүт. Тэгэнгүүт одоо мэдээж тайлбарлана ч дээ. За миний нөхөр чи одоо нүгэлчин монголчууд бид нар их дээр байсаа гээд манай өвөө нь өвөг дээдс нь ингэдэг байсан юм аа гэд. Өнөөдөр энэ бүгдийг би одоо ингээд та хоёроос нарийвчлан ингээд асуух юм бол энэ өөрөө маш өндөр утга агуулга орж ирнэ. Мал аж ахуй орж ирнэ. За энийг чи боловсруулах, элдэх гээл одоо их олон юм яригдах байхгүй юу? Гэх мэтчлэн ингээд одоо бас захиалга өгөөд бас хийлгээрэй гэдгийг бас хүсмээр байна. Та дэлгүүр ороод худалдаж авснаас илүү малчин айлын хотноос захиалга өгөөд авбал илүү сайхан буянтай байх болов уу гэж би бас бодож байна. Тэгээд за тэгээд малчин ард түмний маань түүхий эд ноос арь шир нь бас үнэгүй болж байгаа. Тийм учраас бид нар энэ малчин ард түмэн бас нэг өв тээж байгаа, гар урлаараа юмыг хийж байгаа энэ малчдаа энэ сайхан хийж байгаа одоо тэгээд арь ширээр одоо хийж байгаа, сураар юм хийж байна, эсхийгээр юм хийж байна. Энэ бүх зүйлийг захиалж хийлгээд малчин түмэндээ сайхан бас нэг орлоготой байх нь бас бидний бас нэг сэтгэл гаргах цаг нь болсон байх аа гэж бодож байна. Ер нь малчин түмэн маань байхгүй бол бид нар одоо ханаасаа махаа авах уу, ханаасаа хоол идэх үү? Энэ улс орныг чинь ганц хүнсээр хангаж байгаа чинь л малчин түмэн л байж байдаг. За дээр нь би бас нэг юмыг та хоёртой бас нэг ярилцъя гэж бодож байл ирлээ. Танай хотонд гэр бүлээрээ хүмүүс амрах гээд ирвэл та хоёр маань бас ингэж хүлээж авах бололцоо бас байдаг юм болов уу гээд. Одоо нүүлжтийн соёл гэж байгаа шүү дээ. Тэгэхээр нүүдэлчдийн соёлыг энэ аялал жуулчлалтай бас холбож өгвөл зүгээр юм болов уу гэж би бодож байна. Одоо бүх аймагуудаар малчид бас нэг хоршоо гаргаад ч юм уу бас хувиараа бас ийм хийж байна. Тэгэхээр нөгөө гэр бүлээрээ хүн танайд ирээд амарна. Амрахдаа та хоёр маань гадаа нэг гэр барьчих нь байна. За хоногийн тэдэн төгрөгөө хоол цай нь орцсон. Тэгээ хоол цай нь мэдээж одоо энэ сайхан өрөм Монгол өглөөний цай тэр өрөм тараг байдаг юм уу юу байдгийг. За манайд ингээд хоноод явбал тэдэнд өгөргөө гээд. Ингээд нэг гэр бариад тэнд нэг ор юуг нь барьчих юм бол хотын иргэд маань ирэх гээд байна. А тэд ингээд байгаль үзээд ингээд одоо явах гэхээр нөгөө нэг амралтын газар түшиглээд байгаа. Малчтай очих гэхээр одоо бас болохгүй бол хүн чинь нэг илжиг булчирхай байна гэдэг санаа зовоод. За болохгүй байх та гээд. Тэгээд одоо тэгээд үнээ саахан саагаад тийм ээ. Гэрийн эзэн одоо яаж мал хариулах ёстой байдгийг. Тэгээ гараад хүүхдүүд нь тэр хурга шиг онь хариулаад тэрүүгээр яваал ингээд одоо ийм аяллыг зохион байгуулвал бас зүгээр юм болов уу гэдэг юмар бас нэг малч ард түмэнтэйгээ бас нэг нийлж ярьж бас иргэддээ бас одоо энэ мэдээллийг хүргэж явж байгаа юм. Тэгээ энэ дээр бол ер нь бол багийн дарга нар нэлээд холболтыг өгөх болов уу гэж бодож байгаа юм. Тэгээ бид нар сая Улиастай дээшээ хамаад өгслөө маш айгүй гоё сайхан байгалийн түүх дурсгалт газрууд бас их гоё газар байна. Ер нь уулын орой дээр явж байгаа хонь ямаагаа тоонороо л бараг харахаар тэр усны чимээ гэдэг чинь ямар сайхан юм. Тэ өндөр уултай. Энэ аяллыг бас одоо бид нар одоо яг нэг Алтай таван богд, Хөвсгөл далай, Хар нуур, Хяргас нуур одоо тэгээд говийн одоо элсэн цөлийг аль бид нар чинь ингээд үзээд байна. Бид нар нүүдлийн соёлтойгоо бид нар танилцах хэрэгтэй байна. Энэ иргэдээ хотын иргэдээ бас ингээд одоо суурин иргэдээ бас ингээд төв суурин газар амьдарч байгаа иргэдээ малчид руугаа холбохын тулд одоо та хоёрын малчин бөгөөд тэр аялагч нарын дунд одоо холбоос хэрэгтэй болоод байгаа. Энэ одоо боломжтой юу? Боломжтой юм байна. Тэгэхээр та нарт бас орлоготой байхгүй юу? Тэр хүмүүс ч гэсэн эрүүл хоол идээд нүүдлийн соёлтой танилцаад явдаг. Тэр тэргүй тэр хүмүүс чинь буудалд очиод амарч л байдаг, хоолны мөнгө өгч. Ядаж малчин ард түмэндээ бас нэг юм бас нэг орлоготой болгоод амарсан хоол эднийх мөнгийг өгөөд за тэгээд тэр нүүдлийн соёлын бас сайхан гэр бүлээрээ танилцаад тархиндаа юм хийгээд авч штэ. Биеэрээ үзээд энэ малчид яаж амьдарч байдаг юм. Нүүдлийн соёл гэж яг юу байдаг юм бэ гээд. Хүмүүсийн амьдралыг ойлгоод буцсан тийм. Ойлгоод буцах. Ийм үүднээс одоо энэ багийн дарга нар бас нэлээд бас энэ аялал жуулчлалын бас малч руу холбоосоо л гэдэг үүднийг бас нэлээд олон газар нутгаар явхад бас давуу талууд байна. Ер нь төв суурин газрын иргэд ч гэсэн бас энийг хүсээд. Одоо би нэг малчин айлд очимоор л байдаг. Малчин мал маллахыг бас ухааныг танилцсан, үзгэсэн ийм хүмүүс залуучууд гэр бүл хүмүүс зөндөө бий. Нэг сайхан хөдөө гараад нэг сайхан тараг уугаад нэг амарчихсан. Тэгэхээр нөгөө айлд малчин айлд санаа зовоод байна шүү дээ. Тэгээ ийшээ бисээ хөгчүүдээс асуулаа тэг чи тэгэлгүй яах вэ дуртай байлгүй яадгийн хол хол ойрын хотын хүмүүсийн сайхан хууч юмнууд сайхан хөөрөлдөөд ингээд энэ чинь хэзээ ч монгол хүн хүнийг ингээд зочинтохой зан чанар байдаг да. Тэр нь сайхан. Тэр сайхан хамгийн сайхан дээр байхгүй. Тий. Тэгээ тэр дундаа манай Ховд аймгийн Унж сумын Загчин ард түмний одоо соёлтой танилцсана гэсэн үг шүү дээ. Олон ястан угсаат хүн байж байна. За тэгэл ийм ажлаараа бас сайхан тойрч явна. Тэгээ сайхан хуучиллаа. Одоо тэгээ та хоёр маань одоо гадаа малын ажил дууссан дуусаагүй нүү? Бас тэгэл эргэж тойрол ингээл. Аа тэгэл эргэж тойрол. Хангай амьтан бас хэр байна гэдэг. Байггүй тайван. Хавар бол тэгэл мал нүд салгахгүй л ер нь. Ер нь бол маллаас нүд салгадаггүй тий. Дагаал яваад. Танай ийшээ чинь ер нь бол уулархаг газар ер нь морь явахгүй ер нь явган л хариулдаг газар бас байна шүү. Хад асга ихтэй. Ерөөс байгаа. Тийм байна. Мориор мал хариулна гэсэн ойлголт байхгүй. Аа. Дандаа энэ хоёроо одоо юу ч тань та. Тий. Цагаан эдээг одоо та зуны цаг үед борлуулж байна уу? Зүүнд одоо борлуулна, зүүнд борлуулна, амар орж ирээ борлуулна. Тэгэл одоо тэг Ховд Ховд цагаан эдээний хүмүүс ирэл авна. Тэгэл өөртөө төмөө оруулан зарна тэгэл. Цагаан идээгээ борлуулахаар яаж та хэд маань байнга авдаг хүн байна уу? Нэг бол А байнгын их аваад байхгүй тэгэл энэ доош нь оруулал тэг цагаан идээ авна гэсэн хүмүүст очиад өгчих нь л. Тэгэл болох дөнгийнхаа юм наашаа цааш нэг явахгүй тэгэл. Сумын төвдөө борлуулж байна уу? Төвдөө борлуул. Би Ховдоос хүмүүс ирж авд юм аа бас. Ховдын хүмүүс бас гайгүй. Би танд нэг дугаар өгье. Тэгээд та хэд маань ингээд бүр байнга одоо борлуулах. Улаанбаатар хот руу. За. Одоо тэр дугаарыг та бичээд авах уу? Цагаан эдийг бас нэг байнгын борлуулдаг. Энийгээ ядаж нэг борлуулаад өвс тэжээл амьдралдаа бас зарцуулаад явуулаа, тийм ээ. Энэ дээр нь бас би бас ингэж холбож гүүр болж бас явдгийн дүүн. 9901 45 66 Дүнжин гар худалдааны төв. 99 01 46 45 66 Дүнжин гаруй худалдааны төв 175 дугаар павильон. За, энэ Дүнжин гаруй худалдааны төвийн 175 дугаар павильон дээр очихоор бүх аймгуудын малчдын цагаан эд бас энэ дээр зарагдаж байгаа шүү гэдгийг бас хотынхаа иргэддээ бас хэлчихмээр байна. Тэгээд яг нөгөө нэг Монгол уламжлалаараа өрхийн үйлдвэрээрээ те одоо хийж байгаа цагаан эдээ болон нутгийн брэндүүд бүгд тэнд одоо ингээд борлогдож байгаа. Тийм учраас та бүгд мань тэндээс очиж бас худалдан аваарай гэдгийг бас хэлмээр байна. За, ингээд одоо хэдүүлээ хот руу одоо ингээд борлуулж штэ. Энэ бол бас том гарц шүү те. За, тэгээд одоо бусад юм бол та хэд маань хоорондоо ярих нь шүү. Тийм. Өн хөлс юугаа. Би одоо ингэж л одоо холбож өгөх. Тэгээ энэ хүүхэд маань одоо бас Дүнжин гар худлаанд маш олон жил одоо энэ малчдын цагаан эдээнүүдийг авч байнга зардаг. Тэгээд одоо та хөдөө орон нутгаар ингээд явах юм байна. А энэ малчдаа миний дугаарыг өгөөд бас ингээд холбоод өгөөрэй л гэсэн юм. Тэгэхээр та наад хүн рүүгээ яриад одоо эсгий туурвт нэвтрүүлгийн одоо галхуу гэж хүнээс эгч чинь дугаарыг авлаа. Эгч чинь одоо ийм өрөн байна, ийм ааруул цагаан эдээгээ танайхаар ингээд байнгын борлуулъя. Ингээд та ингээд хэдэн жил ч хамаагүй одоо ингээд энэ хүн л юмаа зогсоочдгүй бол та нарын байнга л борлогдож явах нь байна. Тэгээд нөгөө Ховдоосоо та нөгөө хот руу өгөөл явуулах байх. Тэгээ хот руу хотоос харин нөгөө чааш нь Дүнжин гар руу яаж явах юм, тийм ээ? Аваач өгдөг нэг тийм хүн байх нь үгүй юу? Цаад хүн өөрөө авах. Энийгээ та нар маань хоорондоо тэр бодол холболтоор ярьчих нь байна. Үүнэн шаа хоорондоо бас ингээ яриа тохирчих нь байна. За, тэгээд та бол одоо ингээд энэ авийн нөгөө нэгэнт нэг ачаа явуулж байгаа юм чинь хайрцаг баглаан тэгээд явуулах байх. Өөр малчдынхаа нэг ааруулуудын цуглуулж байгаад нэг явуулж болох нь шүү дээ. За, чи ааруул хэдийн хэмжээгээр авах юм? Сүү хэдээр авах юм? Хэр хэмжээгээр авах юм? Бүх хэмжээгээр бэлдэж явангуутаа танайх нэг хүрэхгүй болвол гэж байхгүй. Бусад малчдынхаа нийлүүлээд ингээ явуучих болно. За, энийг одоо бас их чухал юм байгаа шүү. Тэгээд та бусад малчтай энэ газрын багийнхаа бүх айлуудаас энэ ийм хүний дугаарыг бас холбоод та хэд маань цагаан эдээгээ бас хот руу борлуулад бас нэг энэ малныхаа нэг өвсөд хичээлэндээ бас санхүүгийн бас нэмэр нь бас болдог ээ гэж одоо дүү нь бас ингэж одоо малчдынхаа нэг аль болох борлуулах талаас нь олонд хүрэх талаас нь бас ингэж явж байгаа. Мөн одоо энэ гар урлалаараа хийж байгаа энэ сайхан соёл одоо энэ уламжлал юмаа бас хөгж хийж байгаа юм шүү дээ. Энэ ч гэсэн л одоо бас борлогддог л байсан. Одоо олон хүнд бас нэг танигдаад үзэгдээд явбал одоо энэ чинь хүмүүс чинь авна шүү дээ тий. Аа, тийм. За сайхан хуучлалаа. Ингээд одоо маргааш нэг ахмад малчтайгаа нэг сумын төв дээр уулзаал тэгэл Ховд аймаг ороод аймгийн төв ороод Баян. Тэгэл Увсгаал тэгэл одоо Хөвсгөл рүү явна да. Тэгэл одоо зүүн аймгуудаар тойрол. За, баярлалаа ш. Тэгээд үүлс нь ариун байж, үүл нь уран байж, үйлс нь ариун байх болтугай гэж сайхан ерөөе. За, баярлалаа. Ажилд өндөр амжилт хүсье. За, баяр би тэгээд намар нэг ирнэ. Намрын цаг үедээ бас ирэх юм. Ер нь дөрвөн улирлын ялгааг манай эсгий туурвт нэвтрүүлэг бас ялгааг нь таниулж явдаг. За, тэгээд намрын сайхан налгар үрдэн эргэн сайхан уулзцгаая да. За.